газар шин үзүүлж байна. Газар шим үйлдвэрийн бүтээгдэхүүн байцаатаа салаад хэдийнэ хэрэглэгчдийн талархлыг хүлээн хэрэглэх дуртай бүтээгдэхүүнүүдийн нэг болжээ. Өдгөө газар шим үйлдвэрийн хамгийн эрэлттэй бүтээгдэхүүний нэг нь яа харахгүй байцаатаа салаад юм. Бид энэ удаагийн нэвтрүүлгээрээ байцаатаа салаад хэрхэн үйлдвэрлэгддгийг үзүүлэх болно. Мэдээж газар шим үйлдвэр бүтээгдэхүүнээ Монголын хөрсөнд ургуулсан хүнсний ногоогоор үйлдвэрлэдэг. Байцаатай салаатны хувьд Монголын хөрсөнд ургуулсан байцаа болон бусад хүнсний ногоо үндсэн түүхийд нь болдог бөгөөд энэхүү салаатанд байцаанаас гадна луулан, үргэс тэмих, амтад чинжүү, сөнгөн, сармис зэрэг бусад хүнсний ногоо ордог. Луулан, амтад чинжүү, сармис зэргийг сайтар цэвэрлэж, хэрчигч машинаар хэрчин. Байцааны хальсыг нь цэвэрлэж, жигнэж, хэрчээд бусад ногоонуудын хамт холигч машин хийж, холж хутгаад тусгай ариутгалын машинд цэвэрлэн ариутгсан шилэнд савлахад бэлэн болно. Манай компани 2016 оноос эхлэн байцаатай салаад үйлдвэрлэж байгаа. Одоо 305 грамм, 550 граммын савлгаатай савлаж худалдаанд гаргаж байна. Бүтээгдэхүүнээ маань гол онцлог түүхийн үедээ бид нар Монголын өрсөлдөж шимт бүрдэнд ургасан шим чанар сайтай ногоогоор үйлдвэрлэдэг. Энэ жил байцаатай салаадны гол түүхийн үедээ Сэтба хүнс компанитай хамтран Төв аймгийн Борнуур суманд тариалж Хуран авч үйлдвэрлэлдээ хэрэгжилж байна. 2018 оноос үйлдвэрлэлдээ чанарын удирдлагын тогтолцооны ISO 9001:2015, хүнсний аюулгүй байдлын удирдлагын тогтолцооны 22000, Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан GMP стандартуудын чанарын шаардлагыг хангав, батламжаан гардаа авсан ба одоо бид бүр хүнсний аудитын байгууллагаар баталгаажуулалт хийж явж байгаа. 2019 оноос Гатланд улсаас цагт 3000 ширхэг бүтээгдэхүүн үйлдвэрлэх хүчин чадалтай бүрэн автомат тоног төхөөрөмжийг суулгуулсан бүтээгдэхүүнээ үйлдвэрлэн гаргаж байна. Газар шим үйлдвэр нь автомат савлах шугамтай бөгөөд байцаатай салаад нь савлагч машинаар савлагдаж автоматаар уусамл нь хийгдэн таглагдаад ариутгалын хэсэг рүү ордог. Ариутгалын хэсэг буюу пастеризац нь нам температурт бүтээгдэхүүнд орсон түүхийдийн амин дэмийг нь алдагдуулахгүйгээр цагт 6000 ширхэг бүтээгдэхүүн ариутгах хүчин чадалтай. Мэдээж савлагдсан бэлэн болсон бүтээгдэхүүний чаналт бүрээс дээж авч өөр юм эж бүрэн тоноглогдсон лабораторитой шинжилдэг. Түүнээс гадна улирал бүр хөндлөнгийн завлгаа лабораторид бүтээгдэхүүнээ өгч шинжилүүлдэг. Газар шим үйлдвэрийн дотоод хяналтын лабораторийн хийм нэг судлалын үзүүлэлтүүдээр бүтээгдэхүүнүүдтэй шинжилгээ хийдэг байгаа. Өнөөдөр манайд байцаатай салаад үйлдвэрлэж байна. Байцаатай салаатан дээрээ хиймийн 3 үзүүлэлт үздэг. Хуурай бодис хүчлэг pH-ийн одоо дамжлаг буюу чаналт бүрээсээ авч хяналт тавьдаг байгаа. Шинжилгээ хийгдэж чанар стандарт хангасан бүтээгдэхүүн нь ариутгалын хэсгээс бүтээгдэхүүний шошиг наах хэсэг рүү ордог. Бид бүхний өдөр тутмын хэрэглэж амжилттай хэрэгжлийн таашаал хамгийн нийцэн бүтээгдэхүүнүүдийн маань нэг болох байцаа салаатны үйлдвэрлэл явагдаж байна. Хэрэглэгчдийнхаа хэрэглээ шаардлагад нийцсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн тулд түүхий долон бүтээгдэхүүний нэрсийн байгууллага лабораториудад тогтмол шинжилгээг хамруулж байгаа бөгөөд дотоодын өөрийн лабораторитой өдөр тутмын шинжилгээгээ хийж хэрэглэл тавиан ажиллаж байна. Хүнсний аюулгүй байдлын менежментийн тогтолцоо ISO 22000 болон ISO 9001 үйлдвэрлэлийн зарчмын дадал GMP зэрэг стандартуудыг үйлдвэрлэлдээ нэвтрүүлсэн ажиллаж байгаа бөгөөд манай бүтээгдэхүүний онцлог давуу тал нь давсны агуулгын маш бага, үнсний нэмэлт байдал тогтворжуулагч байдал агуулгүйгээр давалттай, үнсэнд агуулгдж байгаа амин дэм шинэ хичээл чанарыг нь алдагдуулахгүйгээр хэрэгжүүлэх хөвөлд ойролцоо нам температурт ариутгах, эрүүл аюулгүй чанарын шаардлага хангасан бүтээгдэхүүн хүргэдэг. Ариутгалын хэсгээс орж ирсэн бүтээгдэхүүнүүд он сар дарагдан хаяг шошго наагдаад багцлах хэсэг рүү конвейерээр дамжин ирж багцлагдаад бэлэн бүтээгдэхүүний агуулгад хүлээлгэн өгөхөд бэлэн болдог. Чанар стандартын шаардлага хангасан зориулалтын агуулгад хадгалагдаад тодорхой хугацааны дараа хэрэглэгч танд хүрэхээр борлуулалт түгээлтэнд гардаг. Газар шим үйлдвэрийн байцаатай салаад хэрхэн үйлдвэрлэгддэг тухай үзүүллээ. Үндэснийхэн үйлдвэрлэлийг үргэлж дэмждэг хэрэглэгч та бүхэндээ баярлалаа. Гайхалтай амтыг газар шимээс.